발짓마타가 볼게요. 와, 대문자 발짓마타가 발짓마타가요. 자, 오스타라 저거 있는 아, 피터인 저거 우즈바틀 저거 저거 북대리 밑에 자, 젊은 어떤 노트 후크대 젊은 나이트로타가 되게 저거 아, 실드긴 다트로자가 서로 저거 피터리가 노크로든 나이트로자든 오스타라 피터리가 와서라 그치 어떤 힐메르나. 자. 자, сайн байцгаана уу? Золбо ТВ та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр тэгэхээр NASCA та бүхэнд нэг сонирхолтой бичлэгийг хийх гэж байна. Сайн байцгаана уу? Золбо ТВ үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр өнөөдөр NASCA битээ хийх бичлэг ямар бичлэг вэ гэвэл Монголынхоо хамгийн хөөрхөн үзэгсэнтэй царайлаг гоо үзэгсэнтэй охтуудын шилдгийн шилдгийг шалгаруулах гэж байна. Вау! За, тэгэхээр Монголынхаа хамгийн хөөрхөн үзэгсэнтэй дордог 22 охид бүсгүүчүүдийн зургийг NASCA битээр бэлдсэн байгаа. Энэ бол зөвхөн NASCA битээрийн харх өнцөг, NASCA битээрийн үзэл бод шүү гэдгийг ойлгосоо гэж хэлмээр байна. Энд бэлдсэн байгаа одоо энэ зурган дээр байгаа 22 охид бүсгүүчүүд маань бүгд дээр Монголын топ хөөрхөн одоо охид бүсгүүчүүд байгаа. Тэгээд яалтчгүй битээр заавал нэгийг сонгох хэрэгтэй учраас та бүхнийг бас ойлгосоо гэж хүсмээр байна. За, тэгвэл бүгд дээр хамт эхнийхээ хоёр зургийг үзцгээе. За, эхний зураг золоо дэгий хоёр байна. За, энэ хоёр маань YouTube гэдэг хоёр охин байгаа. Тэгээд золоо дэгээр YouTube-р өөрөө нь үзчихсэн нь. Яг сайн үзэв. Гэхдээ ер нь бол нэг юу рекламыг үзчихсэн. Ямар реклама үзчихсэн? Пицца идэх хэлээ тий. Бүлгүү гэдэг сайтмаар. Опа, пицца идэхээр хэлдэг тий. Би бол ер нь YouTube суугийнх нь нэлээд олон бичлэгийг үзсэн тий. Ер нь үзэх дуртай. За, NASCA-гийн үд золоо юу дэг юу нэгийг сонгох. Яг нэгийг сонгох юм аа. За, урч. За, миний үд би шууд ихлэх сонгох. За, төрөл явчих. За, миний хувьд би золоог сонглоо. За, тэгвэл би дэгийг сонглоо. Дэг. За, эхний хэмжээг үз тээ. А ихний хэмжээгээр сонгож байгаа. Тэг би тийм юм шүү дээ. За, тэгвэл дараагийнх. За. Дараагийнхаа зураг руу орцгаа. За, хоёлоо. За, дараагийн зураг маань. Дэги. Вау. Вау. Дэги манай хийлчтэй. Дэги ихч. Дэги ань. Дэги. За. За, чи одоо энэ хоёроо сонгоно шүү дээ. Дэги юу, Дэги юу? Дэг юу, дэг юу? Уучлаарай дэги, хийч дэг их чиг сонгочихъя. За, окей, тэгвэл NASCA хийч дэг их чиг сонгоод. За, би золото үлдэнэ. За, золото үлдэнэ. Ер нь бол их гоё юм л да чиг. За, дараагийнх. За, Ока. Окей, чи тэг Монгол тий. Монголын тэнд дуучин. Ока. За, NASCA-г юу? Дэги. Дэги ань аа юу? Ока ань аа. Яа, шийтгэл сонголтой байна одоо. За. Дэги ч тэг үлдчихээ үлдчих. Дэги ч та үлдээ. За, миний хувьд золотоо гоолчих юм. За, дараагийн зураг. Харцгаая. Вау. За, балчитмаа. Энэ чанга болох юм. Энэ балчитмаа ч чанга шүү, тэ. За, NASCA-гаас эхлээд. Жохон бодоох юм. За, тэгвэл би шууд сонгочихъя. За. За, би золоо уучлаарай. За, би балчитмааг сонглоо. Би балчитмааг сонгосон. За, би Дэг ихтэй үлдлээ. Аа, дандаа даадаг анатай. Окей, окей, окей. За, дараагийн зураг. Вау. Баярма. Баярма. Фитнес модель Баярма. За, Баярма Монголд нэлийн алтартай. Тэ. Юу гэж бодож эхлэх вэ? За. Би дараа нь өөрийнхөө санал онлайн хэлье. Тэг тэг.
Нэгтэй хэл хэл би хэл юм уу? Сонгох юм уу яах юм? Сонгох юм уу яах юм? Уучлаарай. Уучлаарай. Зөв бидний. Өөрөөс тэ мөрөөдөхөд мөнгө төлөхгүйгээр бас нэг өдөр ч гэсэн тэ хайппи сайхан аз жаргалтай байх. Тэ би шууд балцтматаага үлдлээ. Оо шууд ийм хортой шидэж чаж. Тийм тийм би шууд. Вау балцтмаа. За баярмаа тэ. Гэтэ энэ нэмгтэй харахаар би амар хүндэлтий юм аа. Зүгээр ямар талаас нэг баярмаа хараад. Тийм баярмаа. За. Яагаад тэр одоо ингээд анхны өдөр өөрөнгө бичлэгийн үзэхэд айгүй турхаа хийсэн байлээ шүү дээ. За тийм. Тэгээд турхаа хийсэн. Тэгээд өөрөө амар зоригжуулаад одоо хүртэл ингээд фитнесэр хичээлээд айгүй хөдөлмөрлөд гэсэн тийм. Чи айгүй тийм өдөр тэрий одоо харахад бол тэгээд л өөрийнх нь цаана асар их хөдөлмөр байгаа байхгүй юм гэдэг ард бол тийм. Тэр чинь бол хэдэн сар яах хугацаа биш. Тийм. Хэдэн жил өөртөө тэмцэж тийм. Бодвол тэгээд шантрах үе ч гэсэн байж байгаа. Аль хурдан сонгоход нэг юм. Тэгээд уучлаарай тэг сонгоч ёо. Дэг яник уу? Дэг яник сонгоч. Вау. Чи дэг яник. Дэг яникта утаа явж байна. Дэг яникта утаа явж байна. За дараагийн зураг. За. Зя сансарма. Үн на на на. Үн на на на. Яаж бүслэддэг лээ? Яг сайн битгэв. За үн на на клипэн дээр тоглоддаг санчирма. Сансарма юм шүү. А тийм. Сансарма. За. Санчирма юу? Яг тийм. За за. Сим уу. Хөрх хөрхэн бүсгүүчүүдийн зураг хараад бас сандраад халуун байна яж таа. Сандраад нь. Тийм ер нь халууцч тараад сч. За. Чам чамс хэлэх надаас хэлэх үү? За. Төрүүлээ яач. За. Би шууд аа балцтмата үлдлээ. Ваа, яасан амир байна. Тэг чи. Би яг зүгээр үнэнээр явж шті. Би угаас үнэнээр явж шті. Шударгаар л явъя хөлий цаах. Би дэг янэтэ үлдлээ. Дандаа дадаг янэтэ. Тэг дандаа дадаг янэтэ. Даалгалж ирсэн юм. Гүү гүү намайг танихгүй шті угаас. Чамаг одоо яаж тань. Чамаг угаас юу ч таньж дээ. Харин тий. Зүр одоо дараагийн зураг. Дандаа дадаг янэ баг бичих. Вау. Топ модел батцдаг батцдаг. За. За би шууд чамалж явлаа. За. Уучлаарай дээ гихчээ. За тэг яана. За. Аахгүй. За миний хэлж байгаа. Энэ бол чанга өрсөлттэй болох. Аа энэ бол миний хувьд агүй хэцүү байл та. За гэж. Яг үнэнгээр л би явъя. За. Аа. Балцтмаа таг болт. Балцтматаа явж. За, уучлаарай зүгээр энэ битүүрийн зүгээр үзэл бодол зүгээр жоокш бүгдээрээ мэдээч аа зарим нь одоо нөхдөд хүүхдтэй, зарим нь найзлуутайгаа тэгээд зүгээр шилдгийн тодруулж байгаа болохоор зүгээр битүүрийг нөхрүүд нь, найз залуучууд нь уучлаарай. Битүүрийг ойлгоорой гэж одоо хэлмээр байна. За. За. Дараагийнх дөлгөө Positive Mongolians YouTuber л гэж тийм монголчуудаа бас нэр үндтэй хэлдэг тийм л дөлгөө мундаг бэсгүй шүү. Тэгээс YouTube-ийн баян үздэг үзэх дуртай гоё гоё нэвтрүүлэг хийдэг үлгэр дуурайлсан мундаг гэр бүл шүү. За тэр яах вэ? Сонголтоо яриалаа. Би аз жаргалын сонголтоо юм. Ууса батцагтай үлдлээ. За. За би тэгвэл балцтмата бол. За. За дараагийнх. Цэцгээ. Цэцгээ. За. Яг дуу орооч. Яг дуу орооч. Юу гэн хараад байгаа юм шиг. Би энэ өөрийнхөө нэ сонгосон юм ихтэй гэрч шүү дээ. За. Сонголтоо. Надаас эхлэх үү хамаас эхлэх. Төрөл хэлчих үү. Би юу? Тийм. За би шууд цэцгийг сонглоо. Нэрээ. Нэрээ. Яг юм уу? Яг. Цэцгийг жигнэсээ явж байгаа шүү дээ. Жигнэсээ. Тийм. Би бол яг 100% яг зүр сэтгэлээр дагч байгаа. Би бол зүр сэтгэлээс дагч дээ. За. Бац цэцгтэй үлдлээ. Бац цэцгтэйгээ үлдлээ.
За за. За тэгвэл дараа нь. За. Ган заяа. Бидний сте ган заяа. Инстаграмын одоо. Тэг. Бас YouTube хөтлөдөг. Төөгөд. Бүжигчин төөг. Бүжигчин төөгөгийн найз хүн. Найз хүн ихний. Одоо энэ сонсно уу яасан. За ган заяа. За би ууса батцэгтэй үлдлээ. Шууд батцэгтэй. За тэгвэл би цэцгээтэй үлдлээ. Чи батцэгтэй үлдээл би цэцгээтэй үлдээд байгаа шүү дээ. Тийм шүү дээ. За дараагийнх. За уран холбоо. Холбоо. За шамаас эхлэе. Уран холбоо юу? Батцэг үү? 3 секунд. 3 2 1 Батцэг. За за за. За миний хувьд 1 2 цэцгээтэй 3. За. За дараагийн зураг. Оюун нам бас бүжгэлдлэг YouTube хөтлөдөг. Бүжгэлдлэг YouTube бас олны танилаа. Олны танилаа. Бас мундаг өхөн байгаа. Найз луунаас бүжгэлдэг YouTube хөтлөдөг. Хоёулаа хамт YouTube хийдэг. Би бас YouTube сувгийн үзэх дуртай. Үздэг. За, сонголтоо гэрээ. За, би эхлэх үү? За, төрүүлээ хийч. За, миний хувьд би шууд яг үнэнгээрэл хурдтай байжилтай энэ бас аз жаргалтай энэ агшиныг халуун биш үү? Яг миний үйлчлэл бодлоор л яг миний хөөрхөн гэж бодож байна. За би оюун намын төлөлтлээ. Тийм үү? Тийм. За шинэ үү? Би батцэцэг. Гэж яагаад явна шүү дээ. Окей, окей, окей. Гэж яагаад шууд хэлэхдээх. Окей. За дараагийн зураг. Цэвдөө. Яарад явах тээ, тий. Монголын байс хор ингэж зөндөө байж тээ. Тий, зураг дүр байна. За. Цэвдөө. Чамаас эхлэх үү, надаас эхлэх үү? За, төрүүлээд явъя. Би юу? Миний хувьд бол оюун нам. Би батцэцэгтэй үлдлээ. Дахиад уу? Тий, батцэцэг. Окей. Чи харин жоохон үнэнч явж шүү, тий. За дараагийн зураг. Вау, туяа. Шушу гинж үчиг чинь туяа. Туяа. Аха. Аа, юу. Аха. Го го. Яа аха гэдэг. За би явах уу? За чи яа. Аа, би шууд баццдаг үлдлээ. Миний хувьд оюун намтай үлднэ. За. За дараагийн зураг. Зя марл. За, шууд би одоо чамаас эхэл. Би одоо байнга төрүүлж эхлэв. Шууд марл. Марл амир өрмц царай. Өрмц царай тайна. Бодолтонд байна уу айск бол бодолтынх нь яг буруу ярьсан шиг байна. Уучлаарай. Яг ингээ харахад бол айгу тийм гой өрмц царайт. Өрмц царай тайна. Бодолт нь айгүй гоё гоё шингэж ордог гэх юм одоо. Бодолт нь л таалагч ин гэсэн үг юм. Уу тийм мэдээж тэр бодол юм унхээр царай муутай байж байгаа бодох юм бол бас хэцүү байдаг байхгүй юу? Аа тэгээд тэгээд бас хөөр хөөр юм нь бас тэгээд өөрмөц царайтай бодолт нь айгүй гоё орсон. Тэгээд айгүй таалагдлаа. Тэгээд марлыг сонгоё. Окей. А миний хувьд оюун нам. Тийм үү? За. Оюун нам. За дараагийн зураг. Аа, нана. Кондо. Кондо гоор хичээлдэг нана. Ийм мундаг охин байгаа. Кондо. За. Шууд надаас эхлэх юм уу? За, төрүүлээ авчих дараа нь. Миний хувьд шууд нана. Нана.
Нана. Нана. Нана. Тэгвэл би марл. Нана. Марл. Нана. Марл, марл. Марл. Марлын сууж байгаа юм. Окей, окей, окей. За дараагийн зураг руу орцгоо хийдүүлээд хөл. Оцая. Оцая. Хөтлүүлэгч. За, чамаас эхлэе. Энэ удаа. Оцая. Оцая. Хөтлөгч хөтлөе тий. Ян зүрээ тэгэл юм л орч. Марл. Малын сүнс юм. За, миний хувьд Унана. Нана. За, дараагийн зураг. Буйна. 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 За, миний хувьд Нана. Марл. Окей. За, дараагийн зураг. Дараагийнх нь. Оо. За, бас амжилт лайк дуулдаг. Ингээ гоё дуулдаг. Бас YouTube дуулдаг. Айгүй ихтэй өртөө. Гоё дуулдаг бас дуунуудаас нь сонсох дуртай. Тий. Тэг яг нэг амар цэвэр л гоё дуулдаг юм хэрэг. Цэвэр. Одоо нэг англи аялал маялгын гэсэн юм. Тий. Яс юм айгүй гоё. Гоё дуулдаг. Гэтэ марлыг сонгоё. А намжингийн дуулчихсан дуунуудаас мэддэг дуу байна. Үндсэн бичлэгээр бол амар дуу мэд. А тийч ерөөсөө нэг гадаад одоо дуучдын дууг ингээд cover гэдэг. Ямар дуугийн сонс? Би юу? Энди. Унанана. Тэгээ хин сонгосон сонголтоос юм уу? Маар. За миний хувьд бас нанана. За. За дараагийн зураг. Шууд дууслаа шүү дээ. Дууслаа, дууслаа. Яаж асралтай юм шүү дээ. Legend. За, хүүжээтэл профессор. Сонголт бас улам хэцүү болж эхэлж шүү дээ. Юу угаасаа тэгэл. За, марл. Марлаа. Тий. Дууд санахгүй марл. За, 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 за. Миний хувьд нана. Ийм дуусгатай биш ингээд. За тэгвэл дараагийн зураг. Гана. Гана. За. Гана чи юу? Яг юу вэ? Монголын бас алдарт TikTok ч юм. Аа, TikTok ч тийм. Бас YouTube хөтлөдөг RTN-а чи RTN-а чи бүжгэлээд тийм. YouTube дээр гардаг шүү дээ тийм. Ер нь бас бас мундаг танил TikTok ч юм. А би бас үгүй TikTok хийж эхэлж байгаа. Гоо сонирхолтой байл ч тийм. Сонирхолтой байлээ. Хийж үзнэ. За тэгээд гана. Наскагаас эхлэх үү? Гана юу? Марл уу гэдэг. Марл. Марл, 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 марл. За. За миний хувьд хэм болвол юу бодов? Одоо жис арил жо 18 өрхөж байгаа гэлээ. 18 энэ 18 хүрчихэж байгаа гэдэл нь ч гана 18 тай 18 тай мөн найзаасаа мэдээлэл өгсөн арай л жоох сайн мэдггүй л байл та яг манай найз л гэсэн юм. За миний хувьд тэгвэл на зээ за тэгвэл бүгдээрээ сүүлийнхаа зургийг хамт үзцгээе. Вау, энэ ч үстэ хэлцээрэй энэ да. Оо, үстэ хэлцээрэй энэ да. Энэ нэрийг хим блэ? Нэг л пич сайгуу харсан хүн багчаа. Аа. Энэ миний YouTube-д нэг хаяа маяа орж исэн. Тийм шүү дээ. Бүсгүй байх чинь. За нэрийг хин гэдэг үлээ танилцуулахгүй. Дэрмэ. За дэрмэ. Юу гэдэг лээ? Аа, сурвалт гэсэн одоо зүгээр дахиад сурч байгаа. Аа. Манай эхнэр. Эхнэр ээ. Чи эхнэртэй хүн тэгээд ингээд хамаагүй зурган уран гэдэг. Зүгээр энэ зүгээр шоу. Шоу. Эхнэрээс зөвшөөрөл авсан уу? Зөвшөөрөл авсан угаас тужаан чигээс. Аа. За. За тэгвэл одоо марлууд ирмээ юу? Яаж бодоцгоо. Харж байгаа билүү даваг? Харж байгаа. Яг зүгээр үнэнгээр л. Яг зүгээр үнэнгээ. Үнэнгээр яа? Аа, яг үнэнгээр л. Үнэнгээр л хийдэж шүү дээ. Дэрмэг зүгээр л эхнэрээ бишгээ бодож. Тандгүй.
А эхнэр чинь биш байсан бол яг дэрмийг сонгохсноо мартыг сонгохсон. 3 секунд. 1. Бач. Жохо секунд дээр нэгжих. Нэг өнөр. За 5 секунд. 1. 2. 3. 4. 5. Дэрмийг сонглоо. Дэрмийг сонгоо. Яа, шалтгааныг хэлье. За, шалтгаан нь шаш. За, би угаасаа хоёулын танихгүйгээр ясан шүү дээ, тий. За. За, дэрмээ марл 2-ыг харьцуулъя. Эхнэр гэсэндээ биш зүгээр марл 2-ыг харьхаар. Дэрмийг харах юм бол дэрмээс зүгээр хараад цэцэг үнэртчихэ. Цэцэг үнэртчихэ наа. Цэцэг үнэртчихэ наа. Эхнэртэй хандаж нэг үг хэлэхгүй. Чамаг сонгосон шүү. Тэр олон эмэгтэйчүүд дундаас. Баярлах биш харин уурлах юм биш ба. Уурлах болохгүй шүү. За, миний хувьд хэм бол дэрмээ юу наана юу гэвэл мэдээч На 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 дэрмээ пай. За, тэгэхээр Монголын минь хамгийн хөөрхөн үзэсгэлэнтэд ордог 22 охид бүсгүүчүүдээс миний үзэл бодол аз хүн миний сонгосноор болол лаг сонгосноор гэлөө. За, миний хамгийн нар тодорсон нь бол Нана. Нана Хекундагаар ичилдэг. За, Наскагийн хувьд бол их нэрээ ялтчгоо сонгочих шиг боллоо. Үгүй. Ялтчгоо сонгочих биш. Айгу өрсөлдөөндөө сонгочих шиг. Та бүхэндээ дахин давтан хэлэхэд энэ бол зөвхөн Наска битүүрийн харх үзэг шүү гэдгийг ойлгороо. Энэ зурган дээр байгаа 22 охид бүсгүүчүүд маань мэдээж манай Монголын хамгийн үзэсгэлэнтэй хөөрхөн охид бүсгүүчүүд мундаг, эхнэр мундаг, найз охин, мундаг охтууд байгаа, охид бүсгүүчүүд байгаа. Тэгэхээр та бүхнийг бас аль болох зөв талаас нь харж үзээрэй гэж хүсмээр байна. Бас энэ зургуудыг үзэж явах явцдаа Монголын минь охид бүсгүүчүүд үнэхээр үзэсгэлэнтэй, гоо үзэсгэлэнтэй дахин нэг шүтэн биширлээ. Ер нь Маска маань нэвтрүүлэхт оролцоод ер нь сэтгэл ямар вэ? Ер нь өнөөдөр аварт оролцоог аяга удсан биз дээ. Тэгээд сайхан амар халуун байсан өнөөдөр бол. За. Одоо бол ингээ хөлс мэс гож толгоо өвдөж байгаа амар их сонголтын дунд хэсэг хугацаанд даац жаргалтай байж чадсан. Жоохон. Ямар ч юм ийм олон үзэсгэлэнтэй 22 бүсгүүч дундаасаа сорын олж сонгосондоо баяртай байна. За, энэ бол жинхэнэ. You serious? За, тэгэхээр өнөөдөр Наска битэрийн хувьд хэсэг хугацаанд ч гэсэн мөрөөдөж аз жаргалтай сонголтын дунд байлаа. Тэгээд битэр дараагийнхаа нэвтрүүлгээр Солонгос хамгийн хөөрхөн охтууд дундаас сонголтыг тэр өстой гоё юм шүү, тэ? Сонголтыг хийх болно. Та бүхэн бас дараагийн нэвтрүүлгийг хүлээн авч үзээрэй. За, тэгэхээр төгсгөлд нь Монголын минь охтын гоо үзэсгэлэн уран цэцэн ухаан мандан бадрах болтхой. Вау! Хурай! Хурай!